Үзэгч та бүхэн амралтын өдөр айдахтай сайхан өнгөрүүлж байна. Бид та бүхэндээ бэм гаригийн цагийн мэдээллийн хөтөлбөрийг студиэс шууд дамжуул үзүүлэхэд бэлэн болоод байна. Анхаарлаа хандуулна. Тэгэхээр өнгөрсөн шөнө нийслэлд 2.5 магнитудын хүчтэй газар хөдлөлт болсон байна. Энэ бол маш бага хэмжээний жижигхийлэл, гэхдээ хүн ам ихээр төвлөрсөн хот суурин газар ийм газар хөдлөлтийн тоо давтагдж байгааг мэргэжилтнүүд хэлж байна. Өнгөрсөн шөнө 1 цагийн үед богд уулын ам орчмоор газар хөдлөлт болсон байна. Зарим хүмүүст энэ газар хөдлөлт илт мэдэгдэж, иргэд одон орон судлалын төвд мэдээлжээ. Энэ удаагийн газар хөдлөлт 2.5 магнитудын хүчтэй байсан. Аюултай хэмжээнд хамаарахгүй гэж мэргэжилтнүүд хэлж байна. Улаанбаатар хотод сүүлийн 1 сар хүрэхгүй хугацаанд бага хэмжээний газар хөдлөлт 50 гаруй удаа бүртгэгдсэн байна. Энэ бол нэг аюул хохирол учруулах хэмжээний хүчтэй гэж бол хэлж болохгүй. 2.5 магнитудын хүчтэй газар хөдлөл манай Монголоор орон нутаг даяар хил орчмын бүсэд дэлхийд даяар бол дүр тутамд байнга болж идэг. Яг хүчнийх нь хувьд ярих юм бол гэхдээ энэ болохоор нөгөө нэг хот суурин газартай ойрхон болсон гэдэг утгаараа ард иргэд мэдэрсэн байна. Манайх болохоор 3.5-аас дээш хүчтэй газар хөдлөлт болох юм бол тухай бүрд нь 1-2 минутын дотор онцгой адил ерөнхий газар руу ингэж шууд шуурхай мэдээ явуулдаг ийм албан үүрэгтэй байдаг. Энэ удаагийн газар хөдлөлт их тэнгэр зайсан орчимд амьдарч байгаа хүмүүс илүү мэдэгдэжээ. Иргэд чичирхийлэл хүчтэй дуу чимээ сонсогдсон гэсэн мэдээллийг онцгой байдлын ерөнхий газар одоо орон геофизикийн хүрээлэнд рүү залгаж мэдээлсэн. Зөвхөн нийслэл хот орчимд өнгөрсөн жил 1000 гаруй газар хөдлөлт болсон. Өмнөх онуудтай харьцуулахад энэ тоо нэмэгдэж байгааг судлаачид хэлж байна. Нийслэл Улаанбаатарт газар хөдлөлтийн шинэ хагарал бүртгэгдсэн гэдгийг онцгой байдлын ерөнхий газараас мөн мэдээлж байгаа. За энэ хагарал нь хотын төв дундуур дайр өнгөрж байгааг JICA олон улсын байгууллагатай хамтран судлан гаргасан байдаг юм а. Тийм ч учраас Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага JICA-тай хамтран Монгол улсын засгийн газар газар хөдлөлтийн амжигаас хамгаалах чадварыг бэхжүүлэх төслийг хэрэгжүүлж эхэлсэн. За мэргэжлийн хяналтын ерөнхий газраас улсын хэмжээнд явуулсан шалгалтаар нийт барилгын 10.5% нь ашиглалтын шаардлага хангахгүй газар хөдлөлтөнд тэсвэргүй болохыг мөн тогтоогоод байгаа юм а. За тэгэхээр Mongolian дэглэмийн эсрэг жагсаал өчигдрөөс эхлэн өсгөлөнгөөр үргэлжилсэн байна. Өсгөлэн зарласан иргэдтэй өнөөдөр улсын хурлын гишүүдийн төлөөлөл уулзаж тэдний санаа бодлыг нь сонсохоос гадна өсгөлөнгөнд төр завсарлах хүсэлтийг тавилаа. Харин өсгөлэн зарласан иргэд өсгөлэн зогсоохгүй гэж мэдэгдсэн байгаа юм а. Манан дэглэмийг эсэргүүцсэн жагсагчид төв талбай дээр тэмцлэн үргэлжлүүлсээр байгаа юм. Тэд өчигдөр 16 цагаас эхлэн өсгөлэн зарласан. 46-аас 69 насны 8 хүн өсгөлэн зарлаж, улсын хурлын дарга инх болдыг огцортол өсгөлөнгөө үргэлжлүүлнэ гэж мэдэгдлээ. Тэд гэрээсэл өчиж гишүүдээр дамжуулан улсын хурлын даргад хөргүүлж өгөхийг хүссэн юм а. Би энэ тэмцлийг өөрийнхөө хүү охины төлөө, олон жижигхэн дүүнэрийн төлөө, дээрэс нь Монголын ирээдүйн ус хүүхдүүдийн төлөө хийж байгаа. Би ямар ер нь болор цомд орох гэж энд жагсаж байгаа биш. Албан тушаа гордож ирж байгаа биш. Гол нь ард түмэн их орон газар шорооны төлөө тэмцэх гэж ирсэн юм а. Өргөдөө өгчл болно шүү дээ. Өөрөө өргөдөө өгөөд өөрийнхөө саналаар огсорч болно шүү дээ. Ийм боломж байсаар байтал олон төмнийг ийм байдалд хүрчээд одоо нэг бид нар бол нэг хоног нэг цаг ч гэсэн энэ өөрийнхөө үзэл бодлоос ухарна гэж байхгүй. Баасан гарагт их хурлын даргын асуудлаар гишүүд хэлцэх ёстой байсан ч эх 7 хоногийн мягмар гарыг хүртэл хойшлуулад байгаа юм. Тиймээс эх 29-ны өдрийн шийдвэрийн үр дүнгээс хамаарч тэд өсгөлөнгөө зогсоох уу эсвэл үргэлжлүүлэх үү гэдг нь шийдэгдэх юм байна. Өсгөлэн зарласан иргэдийн төлөөлөлтөд уулзсан гишүүд өсгөлөнгөө төр зогсоохыг хүссэн юм. Түүнээс цаашаа ингээд явах юм бол бидний хувьд тийм энэ тэмцэлд нэгэнтээ эхлүүлсэн хүмүүс хамт өөрсдөө оролцсон гэдэг дээр бол би зарчмын хувьд санал нэг байгаа. Гэтэ өнөөдөр яг бидний хувьд бол очиж уулзна гэж бодож байна. Тэгээ атгалаа тийм ээ 2 дахь өдөр гэдэг ч юм уу өргөдлийн аваад ямар нэгэн байдлаар нэг тийм тий цаашаага сонжирхгүй гэдэг тийм баталгааг авчиж бас тэгээд нэг өсгөлөнгөө бас төр завсарлаач гэдэг тийм зүйлийг бас хэлэх гэж ирсэн л дээ. Ер нь бол. Тэгэхээр 29 гэдэг бол чухал өдөр байгаа. 29-нд болж игэл 29-ноос өмнө улсын хурлын чуулганыг өнөөдөр ч зарлан хуралдуулж болно. Маргааш зарлан хуралдуулж болно. Бид 29-ноос өмнө зарлан хуралдуулаад инх болдыг огтруулах асуудлыг яаралтай хэлцгийг гишүүдэд бид 5 гишүүн өнөөдрөөс шаардаж эхэлнэ. Хэрвээ ирэх мягмар гаригийн улсын хурлын чуулганы хуралдаанаар тодорхой шийдэл гарахгүй бол дараагийн хэлбэрийг сонгоход бэлэн гэдгээ хэлсэн.
Гишүүдийн зүгээс ч нэгдэж өсгөлн зарлах цаашлаад дахин 50 жигсаалт цуглаан зохион байгуулна гэдгээ илэрхийллээ. Өсгөлн зарласан иргэдийн биеийн байдалд эмч нар хяналт тавьж байгаа гэсэн юм а. Говьсонбор аймгийн Сүмбэр сумын нутагт байрлах 10 мегаваттын хүчин чадал бүхий Сүмбэр нарны цахилгаан станц ашиглалтанд ороход бэлэн болж өнөөдөр нээлттэй хийжээ. Тус нарны станц ашиглалтанд орсноор 22 мянга орчим айл өрхийг ямар ч нүүрс хэрэглэхгүйгээр эрчим хүчээр бүрэн хангах боломжтой болж байна. Сүмбэр нарны цахилгаан станц төслийн бүтээн байгуулалтын ажлыг нийтдээ 6 сарын хугацаанд нийт 205 хүн гар бие оролцсон хийж гүйцэтгэсэн байна. Төслийн зураг төсөл боловсруулалт, угсралт, суйрлуулалт, бүтээн байгуулалт зэрэг бүхий л шатны үйл ажиллагааг зөвхөн Монгол инженерүүд хийж гүйцэтгсэн гэдгээр онцлог байлаа. Нийт бол энгийнээр ихэд 22 мянга орчим өрхийн хэрэглээг хангах үс хэмжээний 10 мегабайт хүчин чадал энгийн утгаар тайлбарлах. Дандаа Монгол хүмүүс ажилласнаар онцлог. Панел нь хүртэл нарны тойл гэж ярьдэн шүү дээ. Тойл нь хүртэл Монголд үйлдвэрлэсэн нарны тойлоор бид нар ирсэн байгаа. Тэгээд бас Монгол инженерүүдээр бахархаж явж байгаа бас энэ талмыг ашиглаад баярлалаа талхснаа илэрхийлж байна. Тэгэхээр бид нар бас хийж чаддгийм байна гэдгийг бодиттой жишээ бол өнөөдөр манай энэ станц байгаа маа. Сүмбэр нарны цахилгаан станц төслийн хөрөнгө оруулалтын санхүүжилтийг нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын ногоон сан болоод Японы Санко Сейка компани хөнгөлөлтөд зээлээр босгожээ. Тус төсөл нь нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын ногоон сангаас Монгол улсад хөрөнгө оруулалт хийсэн анхны төсөл юм. Энэ төслийг 2 жилийн хугацаанд амжилттай хэрэгжүүлсэн. Өнөөдөр ийхүү бидний хийсэн ажил үр дүнд хүрч нээлттэй хийж байгаад баяртай байна. Сүмбэр нарны цахилгаан станц жил бүр 17.1 сая кВт цаг цахилгаан эрчим хүч үйлдвэрлэн төвийн эрчим хүчний системд нийлүүлэх юм а. Энэ нь жилд 160 мянган тонн уус, 18 мянган тонн хог хаягдал, 12 мянган тонн нүүрс хүчлийнхийг ялруулахаас сэргийлж дэлхийн дулаарлын эсрэг үйл ажиллагаанд хувь нэмрээ оруулах юм а. Өнөөдрийн байдлаар манай улсад нийлбэр хүчин чадал нь 35 мегаваттын 3 нарны цахилгаан станц эрчим хүч үйлдвэрлэн нэгдсэн сүлжээнд нийлүүлж байна. Сүмбэр 10 мегаваттын нарны цахилгаан станц ашиглалтанд орсноор улсын эрчим хүчний системийн цар хүрээг нэмэгдүүлж сэргээгдэх эрчим хүчнийг эзлэх хувийг өсгөх юм. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 100 орчим уран бүтээлчид Оросын холбооны улсын Ирхүү хотод давтан сургалтанд хамрагдаж байна. Радио телевизийн уран бүтээлчдийн хувьд анх удаан ийм өргөн бүрэлдэхүүнтэйгээр баг бүрдүүлж мэрэгшил дээшлүүлэх, туршлага хуваалцах боломжийг бий болгож байгаа юм а. Цаашлаад уран бүтээлийн чанар чансаа сайжирч, нийгэмд үзүүлэх нөлөөлөлт хүртэл эерэг үр дүн авчрах үр дүнтэй арга хэмжээ гэдгийг сургалтын үеэр онцолж байна. Үзэгч танд хүрч байгаа мэдээ нэвтрүүлгүүдийг бэлтгэдэг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчдийн цөөнгүй хэсэг нь Оросын холбооны улсад суралцж радио телевизийн мэргэжил эзэмссэн. Тэгвэл энэ удаад медиа салбарын шинэ хандлага туршлага судлахаар мөн хойч үеийн хойд хөршин уран бүтээлчдтэй холбохоор энэхүү Ирхүү хотод ажиллаж байна. Миний хувьд бол би 1990 онд Вадим Иванович Юсович хүний мастерскаяд бол сурч төгссөн гикийн операторын ангид энэ сургалтанд сууснаар манай энэ залуу үе бол заавал Москвад очиж сурах албагүй. Энд ойрхон Улаанбаатартай ойрхон Иркутск хотод ирж сурч байна гэсэн үг чинь адилхан сургалт нь бол яг адилхан гикийн сургалтаар явж байгаа. Өмнө нь одоо бүх профессор, бүх мэрэгчлэр ингэж сургалт мэрэгжлийн газар нь ирээд гадаад ирээд яг тэ сурсан сургууль одоо манай Ахмад үе алтан үеийн Оросд төгссөн шүү дээ. Тэгэхэд залгамж үе нь энд ирж суралцаад ах нарын сургуулиар ороод ингэж мэрэгжлээ дээшлүүд мэдчих чинь үнэхээр 1000 сонсохоор нэг үзэгчээр үнэхээр гайхалтай. Айс телевизээр орно. Би тэдний тайзыг харахыг тун хүсэж байгаа. Тэ тайзны артлаар нь тайзны хадгалт хамгаалалт, тайзны одоо ямар юмар хийж материалын хөлт мэдээж харахаар баш хүсэж байна. Одоо энд ирж сургалтанд хамрагдсан байна. Орос хэл илүү бас их судалж тийм ээ. Энэ Оросын телевизүүд бас спортын мэдээг хэрхэн хүргэдэг юм бэ? Одоо ямар байдлаар хүргэдэг юм бэ? Энэ тал дээр нь илүү их зүйлийг сурж байна. Сэтгүүлч, зураглаач, найруулагч, дуу, гэрлийн инженерүүдэд энэхүү сургалт уран бүтээлийн шин санаа, ур чадвар нэмэхээс гадна цаашдаа хэрхэн хамтарч хаанаас яаж суралцах вэ гэдэг өргөн талбарыг нээж өгч байна. Сүүлийн 10 жил бол бид бас Оросын холбооны улсад одоо бэлтгэгдэж байгаа
Тэр дотор бол телевизийн уран бүтээлч, телевизийн инженер техникийн ажилтнууд, гэрэл дуу гэсэн одоо энэ одоо маш одоо чухал наривчлсан мэрэгжлийн одоо бас хүмүүсийг бэлтгэхэд бол одоо бас их тасалдсан байсан. Тэгэхээр энэ одоо өнөөдрийн сургалтаас маань дараагийнхаа телевизийн уран бүтээлчдийг бэлтгэх бас том одоо үеийг бэлтгэх, багш нарыг бэлтгэх одоо бас хамт олноороо ирсэн гэж би бол ойлгож байгаа. Оросын холбооны улсын бүх холбоотны кино урлагийн дээд сургуулийн Ирхүү хот дахь салбар болоод байгалийн их сургуульд сургалт явагдаж уран бүтээлчдийн харилцаа холбоо өргөжж байна. Зөвхөн Ирхүү хотын их сургуулиудаас гадна хамтын ажиллагаатай бусад улсын их дээд сургуулиудад ажигласан хамтрах боломжийг энэ үеэр олгож байна. Манай сургуульд одоогоор 150 гаруй монгол залуус суралцж байна. Эдгээр залуус орчин үед эрэлттэй байгаа медиа урлаг буюу компьютер график дээр дотроо найруулагч, продюсер, сэтгүүл зүйн чиглэлээр түлхүүс суралцж байна. Энэ чиглэлээр Герман, Хятад, Япон, Франц улсын оюутнууд өөр хоорондоо туршлага судалдаг байсан бол одоо Монгол улс нэгдэж байна. Игнээгэн тэлэг тусан бид баяртай байна. Бие биенээсээ суралцах өргөн боломж нэгдэж байгааг энд тодтогч хэлэх ёстой. Олон улсын тунгалаг харц хүүхдийн кино наадмын хүрээнд медиа боловсролын сургалтууд явагдаж байгаа юм. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчдийн Ирхүү хот дахь сургалт 3 хоног үргэлжилнэ. Тэгэхээр өнөөдөр бүгд найрамдах энэтхэг улс тусгаар тогтносон өдөр тохиож байна. Энэ өдөр Монгол улсад суугаа энэтхэг улсын элчин сайдын яам тусгаар тогтнолын баяраар тэмдэглэж туг өргөх ёслолын ажиллагаа зохион байгууллаа. Энэтхэг улс нь Бахарат хэмээн нэрлэгддэг мужуудын нэгдэл улс юм. Парламентын засаглалтай олон нийтийн ардчлалын тогтолцоо бүхий бие даасан тусгаар улс гэх тодотголыг 1949 оны 11-р сарын 26-нд үндсэн хуулиараа батлан энэтхэг улсын нийт ард түмэн газар нутгийн тунгаглан зарласан байдаг. Улаанбаатар дахь бүгд найрамдах энэтхэг улсын элчин сайдын яам энэтхэг улсын тусгаар тогтносны 70 жилийн ам баярыг ёсол төгөлдөр тэмдэглэж байна. Мөн энэ өдөр Монгол улсад суугаа элчин сайдын яам хүндэт зочид төлөөлөгчдөн урьж хоёр орны харилцааны талаар яриа өрнүүллээ. Хоёр орны харилцаа олон салбарт хөгжиж байгаа. Газрын тос боловсруулах үйлдвэр хэрэгжих шатанд орж байгаа бол бид энэ жил IT төв байгуулах ажлыг эрчимжүүлнэ. Түүнээс гадна хөдөө аж ахуйн болон боловсролын салбар төслүүд үргэлжлэн хэрэгжинэ. Боловсролын салбарт 150 гаруй оюутанд засгийн газрын тэтгэлэг олгож байгааг бас онцолмоор байна. Англи хэлний шаардлага хангасан бүхэл монгол оюутнууд хамрагдах боломжтой. Ном судрууд эртний одоо беданаар болоод тантранаар болоод одоо Монголд бас дэлгэрсэн. Одоо манайхны яриад байж ганцуур даанжуур гэдэг. Энэ утгаараа болоод Монголын энэтхэг хоёр бол маш эртний хэлхээ холбоотой байсан. Оюун санааны хөршүүдээ, оюун санааны одоо андууд юм аа. Монгол энэтхэг хоёр орны хэлхээ холбоог 3700 гаруй жилийн тэртегээс эхэлсэн гэж их сурвалжууд бичин үлдээсэн байдаг юм. Монголчуудын оюун санааны хөрш, соёлын харилцаа хүчирхэгжин хөгжсөн хоёр орны хооронд сүүлийн үед эдийн засгийн хамтын ажиллагаа өргөжж байгааг мөн энэ үеэр онцолж байсан юм. Хавдраар өвдөж хөдөөнөөс хотод ирж эмчлүүлж байгаа хүмүүст хамгийн түрүүнд хаана амьдрах вэ, хэнийг очих, эмнэлгээс гараад гадуур хэдийн хугацаанд эмчлүүлэх болоо гэсэн асуудал тулгардаг. За хавдартай хүмүүсийг хотод эмчлүүлэх хугацаанд төр байрлах төвийг олон нийтийн хандиваар бүтээн босгосон нэгэн эмэгтэйг бид энэ удаад онцолж байгаа юм а. Цэцэг сайхны хувьд бүтэн жилийн туршид хандивлагч бүртэйгээ уулзаж төслөө танилцуулахаас гадна байрын засах мөн засварын материал цуглуулах гээд бүхий л ажлыг гардан хийсэн байна. Дарихийн төв одоо 31 ортой өвчтөн болоод түүний асран хамгаалагч энэ төвд хамтдаа байрлах боломжтой юм байна. Сайн бацгаана уу? Манай дарихийн өргөнд тавтаа морилно. Ингээд бид нар өвчтнүүдээ хүлээж авахд бэлэн болоод үүд хаалгаа нээхэд бэлэн болцсон байна. За доорнот байна уу, баян үлгий байна уу, хаанаас ч ирсэн бид нар хүлээж авах боломжтой. Одоо бид нар 31 хүнийг нэг доор хүлээж авахд бэлэн болцсон байгаа. За хүмүүстэй ярилцж байхад ихэнх нь одоо айлд удаан хугацаанд байхад хэцүү. Хавдрын одоо эмчилгээ чи удаан хугацаанд одоо үргэлжилдэг учраас айлд удаан хугацаанд сар 2 сар байрлахад маш хэцүү байдаг. За нөгөө талаас нөгөө айлын хүмүүсийн мэдлэг хандлага бас янз бүр байдаг. Зарим нь бол хавдрыг халтдаг өвчин гэж боддог. Тийм тохиолдлууд байдаг учраас нөгөө айлд удаан байхаар тэр айлын хүмүүс
цээрэлдэг ч гэдэг юм уу тийм. Жохон дургуутсдаг, эвгүүцдэг тийм асуудлууд бас байдаг гэж ярьж ирсэн. Энэ бол манай 10 жилийн 23 дугаар сургуулийн 1-ийн бие ангийн хамт олонны нэрэмждөгрөө. Тэгээ хамгийн онцлог нь гэвэл бид нар бүх орнуудаа өөрсдөө хийсэн. Би лав жишээ нь 93 удаа өөрөө явсан, өөрөө яг ганцхан 8 ачин шиг очиж жижигээр юмнуудаа зөөдөг. Тийм жишээ нь би ингээд нөгөө хамаатныхаа айлд байдаг. Тэр айл маань хотоос нэлээд зайд байдаг. За тэгвэл айлын хүмүүс маань бүгд ажилдаа явцдаг. Тэгэхээр би айлын гэрээг сахиад өдөржингөө суух боломжгүй учраас өглөө болгон гараа явдаг. Хэдийгээр би эмнэлэг явах хэрэггүй ч гэсэн өөр очих газар авахгүй болохоор би хавдар судлалын төвийн үүдэнд очиод хүлээлгийн зааланд нь бүтэн өдөржингөө сууж хүлээж агаад өөр надад очих газар авахгүй учраас тэгж байжгаад тэгээ ороо нөгөө айлынхаа хүмүүсийг тараад ирэхээр буцаж гэрт нь очиод зүгээр хоног төөрүүлэх гэж хончоол явдаг гэж хэлжсэн. За түрүү чи өөрөө бол манай 10 жилийн ангийнх тохиолсон өөрөө байсан. За энэ бол манай үндэсний бөхчүүдийн тохиолж өгсөн өөрөө байгаа. Тэгэхээр адиахуу начин 107 сард наадмын дараа санаачилсан. За тэгээд энэ сандаг босох арга хэмжээнд бол 100 гаруй бөхчүүд оролцсон. Улсын, аймгийн, сумын одоо цолтой бөхчүүд бүгд оролцсон. Хүмүүстэй ярилцлага хийж нэг 160 гаруй хүнтэй уулзаж үзэхэд ихэнх нь ер нь хотод ирэхэд орон байрны асуудал хэцүү байдаг. Танихгүй айлд байхад хэцүү, эсвэл хамаатан саднуудаа байхад ч гэсэн урт хугацаанд байхад хэцүү байдаг. Хин нэгний хийхийг хүлээгээл одоо манад ийм шаардлага байна. Энэ хүмүүс ингэж байна. Одоо болохгүй байна гэж шүүмжилт суухаасаа илүүтэй одоо нэгэнт хин нэгний хүлээхээсээ илүү өөрсдөө хийгээд өөрсдөө манлайлаад ямар ч байсан бид нар нийгэмд сурч ирсэн бол чадлынхаа хэрээр сурч одоо мэдсэн зүйлээ хүнд хэрэгцээтэй газарт нь яг ажил хэрэг болгоё. Тэгээ 17 оноос эхлээд ерөнхийдөө төслөө бичээд янз бүрийн хүмүүст хандаад ханд босох үйл ажиллагаагаа бүтэн жил хагасны хугацаанд хийгээд тэгэл сайхан дуусч байна. Төсөл болгож бичээл хийчихэд амар амархан санагдчихсан. Яг одоо ийм хэцүү байсныг нь мэдсэн бол би эзэж зориулж авахгүй л байсан баг. Календарыг худалдаж авч байгаа, манай хүүхдийн гаргадаг номнуудыг авч байгаа. За тэгээ бид нар ханд босох галт тэрэгний аялал гэж явуулдаг. Амьд хөгжимтэй. Тэр аялалд оролцож байгаа хүмүүсээс тодорхой хэмжээний ханд өгдөг гэх. Тэгэхээр яг ингээд бүх олон хүмүүсээ дэмжлэг үзүүлж энэ үйл ажиллагаанд шууд биш ч гэсэн шууд бусаар оролцсон хүмүүсээ тооцвол бараг 7-800 хүний сэтгэл шингэсэн. За тэгэхээр манай байр маань ер нь бол нэг хүний нэг 10-20 мянган төгрөг байгаа. Яг гэвэл бид нар байрныхаа түрээсийн зардал, за тэгээ ажилчдынхаа цалин, дулаан, халаалт гэдэг ойр зүрийн юмнуудаа төлөөд ямар нэгэн ашиг гаргахгүйгээр үндсэн одоо өртгөө одоо урсгал зардлаа дарахад нэг хүнээс нэг 10-20 мянган төгрөгийн л одоо төлбөр аавна гэсэн тооцоод байгаа. Тэгэхээр энэ хүү сайн үлсийг бүтээж яваад цэцэг сайхан хэмээх бүсгүйг бид цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийнхөө энэ нэрнгүй үлэс номинацид нэр дэвшүүлж байгаа юм а. За тэгвэл цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн дараагийн номинацид хөв хүний орлогын албан татвараа сайн төлж улс орон нийгэм эдийн засагтаа бодиттой хөв нэмэр оруулж байгаа хуваарай бизнес эрхлэгчийг бид онцолж байна. Зарим бизнес эрхэлж байгаа хүмүүс ашиг орлого олдог жилээ түүнийг нуун дарагдуулж татвар төлөхгүй байх тохиолдолж байдаг юм. За тэгвэл сумын акүүгийн хувьд гэвэл анх удаа бизнест хөлт тавьж эхэлсэн цагаас татвараа шударгаар төлсөн байна. Сүхбаатар дүүргийн татвар гэлцээс сумьяг хөг иргэний үүргээ нэр төртөө биелүүлсэн хэмээн энэ жилийн хамгийн сайн татвар төлөгчөөр тодорхойлсон байна. Би яг хуваарай бизнес эрхлээд 6 дахь жилдээ болж байна. Ер нь бол голдоо барилгын материалын худалдаа, сангийн худалдаа мэдээж хуваарай бизнес эрхлээ орлого орж байгаа юм чинь төлөвчтэй татвараа төлөх хэрэгтэй тийм. Цаг тухайд нь төлдөг. Татвараа төлөн тайлангаа явуулна.
банкны эдийн засгч мэрэгчлээ. Мэрэгчлэр ажиллах боломж гараагүй л дээ. Анх бизнесээ бол ер нь багаас л эхэлжсэн та тэгэл зээл аваад хөгжүүлээд одоо л ер нь гайваа боломжийн төвшөнд хүрчээд байна. Хариуцлагатай тэгээд хий гэсэн хичээл зүтгэл байхад л энэ боломжгүй зүйл гэж аахгүй л дээ. Өдөө ажил бол 9:30-аас ер нь бол ихтэй ажил дээр иж тэрхийг л хичээдэг. Тийм иж тэрж ажилласаа тодорхой хэмжээний үйл ажиллагаа явуулж байгаа бол татвар төлнө гэдэг чинь улсын төсөвт улсын орнд бол хувь нэмрээ оруулж байгаа гэсэн үг л дээ. Мэдээж төлөхгүй байна гэдэг чинь хуулийн хариуцлага хүлээнэ гэсэн үг шүү дээ. Ий баримт гарснаас хойш ер нь бол бүх зүйл тодорхой ил тийм л болж байгаа. Одоо хүн болгон ч үрдэл ий баримт нэгтгэж болчиход байгаа шүү дээ. Заавал шаардлагатай. Гол нь харин нөгөө бидний төлж байгаа татвар яг хэрэгцээтэй юмдаа зориулагдж гин үгүй юу гэдэгт хүмүүс жоох итгэлгүй байх шүү. Цагийн мэдээллийн хөтөлбөрөөр бид орон нутгаас бэлтгэж ирсэн сурвалжлуудаар үргэлжлүүлж байна. Зөвхөн Улаанбаатар хот төдийгүй орон нутагт ч гэсэн агаарын бохирдол асуудал болоод байгаа. За харин хөвсгөлчүүд аймгийн төвдөн шинэ мөрөн нэртэй хороолол барьж эхний ээлж буюу 135 айлын орон сууц ашиглалтанд орж байна. За барилга хот байгуулалтын яамны захиалгаар баригдсан энэ хороололд зорилттой бүлгийнхнийг оруулах юм байна. Байрны 1 м квадратын үнэлгээг одоогоор тогтоогоогүй юм байна. Хөвсгөл аймгийн мөрөн хотод 40 мянган хүн амьдардаг. Тэдний 11 мянган гэр хороололд амьдардаг юм. Аймгийн төвүүдийн дотроос хүн амын тоо нектаршил зэргээр нь томд тооцогддог учраас хотын өмнө тулгамддаг бүхий л асуудалтай нүүр тулжээ. Агаарын бохирдол ихсэж цэвэрлэх байгууламжид үйл ажиллагаа доголдох болсон хогны үйлдвэртэй болох шаардлагатай зэргийг жишээ болгон нэрлэж болно. Энэ бүх асуудлаа шийдэхийн тулд орон судалжуулах ажлыг 2015 онд эхлүүлсэн. Шинэ мөрөн хорооллын үлдсэн хөрөнгө оруулалтыг өнгөрсөн оны төсөвт үлдэгдэл тусгаж өгснөөр хороолол өнөөдөр бүрэн дуусаад байна. Өмчлөгч нь бол төрийн орон сууцны корпорац. За ингээд энэ компани барьж гүйцэтгээд төрийн орон сууцны корпорацид энэ барилгаа хүлээлгэж өгнө. Тэгсний дараа бол одоо энэ метр квадрат нь одоо хэд байх вэ гэдэг үн тодорхойлогдно. Би нэг зүйлийг хэлж чадна. Юу гэвэл өнөөдөр ямар ч байсан энэ мөрөн хотод баригдаж байгаа хувийн хөрөнгө оруулалтаар баригдаж байгаа барилгын компаниудаас бол хямд байна. Хямд байна. Метр квадратын хувьд бол яг сая 100 ах уу, сая 200 ах уу, сая 300 ах гэдэг асуудал бол одоо тодорхой биш тийм ээ. Хоёрдугаарт бол энэ орон сууцнд орж байгаа хүмүүс бол ипотекийн зээл буюу орон сууцны одоо зээлээр энэ орон сууцыг худалдаж авах болцоотой. Мөрөн хөтөлбөрийн хүрээнд нийтдээ 550 айлын орон сууц шинээр баригдана. Эхний ээлжинд 135 айлын 3 блок барилга ашиглалтанд орж байна. Орон нутагт хувийн компани барьсан орон сууц 1.4-өөс 1.8 сая төгрөгөөр талбайхан үнэлдэг бол барилга хот байгуулалтын яамны захиалгаар баригдсан энэхүү сууц арай хямд байхаар шийджээ. Аймгийн нэрэлсэн жилийн хүрээнд одоо ахмад руугаа чиглэсэн үйл ажиллагаа ахмад руугаа чиглэсэн ахмадуудаа оруулна, за хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд оруулна, залуу гэр бүлүүдэд оруулна, төрийн албан залуу албан хаагчид дэмжинэ гэсэн одоо ийм олон одоо байдлаар өрөлт бүлгүүд руугаа ясан тэр чиглэлээр бол одоо энэ байр блокот олгогдох байх гэж бодож байгаа. Бүх төвөрлөлтийн хотоос хийж байна. Тэгэл бид бүхэн өөрсдийнхөө унаа тэргээр байнгын одоо нэг 5-6 машин чинь ирээсэй гэдэх хэцүү байдаг. Тэгээд бид бүхэн бол харин орон нутгаас бол тодорхой хэмжээний тээврийн 70% бид орон нутгийн хөсгөлийн энэ одоо том тэрэг нээж байгаа энэ улсуудыг бас нэлээд бид нэр ажлын байраар бол хангаж өгсөн боловч энэ зундаан бол Үүнээс гадна засгийн газар ипотекийн зээлийн журмыг шинчилсэн. Энэ хүрээнд зээлээр хашаандан амны орон сууцтай болох боломж бүрдэж байгаа юм. Мөрөн хотын тухайд харьцангуй зөв зохион байгуулалт бүхий гэр хороололтой учраас энэ боломж илүү өгөөжтэй хувилбар гэж үзэж байгаа юм аа. Хөвсгөл аймгийн цэцэрлэг сум төрийн цахим үйлчилгээний нэгдсэн төвтэй болжээ. Ангилснаар иргэд төрийн 10 үйлчилгээг өөрсдийн оршин суугаа сумаасан ямар нэгэн хүндрэлж хэрэгдэлгүй авах боломжтой болж байна. Хөвсгөл аймгийн цэцэрлэг сум 5000 гаруй хүн амтай. Цэцэрлэг сумынхын иргэний үнэлэхний үйл хөдлөх хөрөнгийн лавлгаа зэрэг төрийн үйлчлэг авахын тулд 200 км зам туулж аймгийнхаа төв зорддог ажээ. Энэ үйлчлэгийг авахын тулд наад зах нь эндээс 6-аас 7 цаг явж аймаг ордог.
аймаг орохоор одоо ажлын бус цагаар орж таардаг эндээс гараад явахаар тэгээ одоо хонжээж маргааш нь үйлчилгээг аваад буцаад тэгээ үндсэндээ бол 3 хоногийн одоо асуудал шаарддаг байлаа. Тэгэхэд одоо өнөөдөр яаж яа ер нь 3 минутын асуудал болж хуурж штэ. Энийг ч одоо авахт бас л нэлээд хүндрэлтэй байсан л дээ. Одоо бол ингээд цахим ингээд төргөн шуурхаа шууд одоо гарч ирдэг дээ болсон байна. Энэ бол их дэвшилттэй эд байна гэж бодож байна хөвд. Цахим хор үйлчилгээ манай сумд нэвтэрч орсноор бидний амьдрал дээр илүү цаг хугацаа хэмнэх илүү дөхөн болж байгаа. Төрийн цахим үйлчилгээний нэгдсэн төвдөө сум улсын хэмжээнд 4 хүн байдаг. Хөвсгөл аймгийн анхны суманд байгуулагдаж байгаа тус төвийг энэ ондоо багтаан бусад сумд ч мөн байгуулахаар ажиллаж байгаа гэдгийг хэллээ. Одоо иргэнийхээ бүх мэдээллүүдийг түр авцсан байдаг. Тэгсэн мөрчлөө буцаагаад л за иргэний өмнө тэгэл лавлгаа аваад хагийнхаа лавлгааг аваад гэдэг л одоо иргэнийг л одоо олон газар руу явуулаад байдаг байсан. Одоо энэ бол төр хоорондоо мэдээлэл солилцоод лавлгаа мэдээллийн нэгдсэн төвтэй системтэй болж байгаа. За Өсгөл аймгийн хувьд бол одоо анхных нь сум болж байгаа. Цаашид бол одоо энэ цахим мэдээллийн нэгдсэн төвийг бол одоо бүх сумдад оруулахаар бас төлөвлөж ажиллаж байгаа. За бүх сумдад энэ үйлчлэгээ хүрснээр харин маань бол одоо төрийн үйлчлэгээ одоо авах юм боломж бүрдэж байгаа гэж бодож байна. Зөвхөн төрийн үйлчлэгээний лавлгааг аваад зогсохгүй. За одоо Сүхбаатарын дарганг дээр бол одоо өөрн операторуудын маань дугаар худалдаж авах үйлчлэгээ, за дугаар авах үйлчлэгээ, SIM картаас сэргээх үйлчлэгнүүд ингээд нэвтэрсэн. За хувийн хвшлийн байгууллагууд маань бас энд хамтарч ажиллаад энэгээр ингээд үйлчлэгийг үзүүлэх боломжтой. Төрийн цахим үйлчилгээний нэгдсэн төв цаашдаа 100 гаруй үйлчлэгээ үзүүлдэг болох юм байна. Нийслэл хотоос 800 гаруй км, аймгийн төвөөс 200 км зайтай Өвөрангай аймгийн Богд суманд 75 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай цэцэрлэг ажилтнанд орсон таатай мэдээ байна. Богд сум цэцэрлэгийн насны 500 гаруй хүүхэдтэй, харин тэдний 180 гаруй нь цэцэрлэгт хамрагддаг юм байна. 2018 оны улсын төсвөд Богд сумд шинэ цэцэрлэг барих хөрөнгийг шийдэж өгсөн. Бүтээн байгуулалтын ажлыг богино хугацаанд чанартай гүйцэтгэн ашиглалтанд хүлээлгээ өгсөн нь энэ юм а. Цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа 100 хүүхэд энэ цэцэрлэгт явах боломж бүрдлээ. Мөн шинээр 13 хүнийг ажлын байртай болгож өгөөмаа. Хүчин чадлын хувьд нэмэгдэж байгаа. Цаана ерөнхийдөө бас хүүхдүүдийн хамран сургалт бас нэлээд хэмжээгээр манай цэцэрлэгт хамрагдаж байгаа. Манайх сонгогчдоор явагдаад 11 ажилтан шинээр ажилд орсон байгаа. За 11 ажилтны арга хэр амьдрал хавьд нь бас нэмэгдэж дээшлж байгаа. Цэцэрлэгийн барилга оны өмнө дууссан. Улсын комисс ажилуулан барилгыг хүлээн авснаар дотоод тохижилтын ажлыг хийж хүүхдүүдээ хүлээн авахд бэлэн болсон. Ингэснээр Богд сум нийт 2 цэцэрлэгтэй болж байгаа юм. Хуучин цэцэрлэгийн хувьд анги дүүргэлт ихтэй ачаал 3 дахин нэмэгдсэн байжээ. Харин одоо шинэ цэцэрлэг ашиглалтанд орсноор ачаал буурах, дээрээс нь цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа хүүхдүүд хамрагдах боломжтой юм. Хүүхэд багчуудын одоо сурж босрох орчин нөхцөлийн хувьд бас сургууль цэцэрлэгийн барилгын хувьд хөрөлцөө хангаж багтай байдаг. За 2018 оны одоо улсын төсөвт 320 хүүхдийн сургуулийн барилга, за 75 хүүхдийн цэцэрлэгийн барилга одоо бас төсөвт тусгагдж, за ингээд 75 хүүхдийн цэцэрлэгийн барилгын ажил маань одоо бас ондоо махтаж ашиглалтанд орж өнөөдөр ингээд хүлээж аваад бид үйл ажиллагаа эхлүүлж байна. Энэ 2018 онд бол нийтийн 10 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт төлөвлөгдсөн. Ингээд төрөлжсэн ашиглалтанд бол орж байгаа. За Богд сум маань өөрөө өндөр хүчтэй холбогдсон цэвэрлэх байгууламжтай сум учраас бол цэцэрлэг маань бас дотроо цэвэр охиростой, халуун устай ингээд бол иж бүрэн одоо бас үйл ажиллагаа явуулах боломжтой юм ая тухтай нөхцөл одоо бүрдсэн юм цэцэрлэг болж байгаа онцлог юм. Сум орон нутгийн боловсрол, соёл урлаг, эрүүл мэндийн байгууллагуудын орчин нөхцөлийг сайжруулах ажил Өвөрангай аймагт үйлчлэлтэйгээр хэрэгжиж байгаамаа. Тухайлбал өнгөрсөн онд 2 сумд цэцэрлэг, 1 сумд эрүүл мэндийн төв, 2 сумд соёлын төв, мөн 2 сумд спорт зал барих хөрөнгө оруулалтыг шийдвэрлэж ашиглалтанд оруулаад байна. Өвөрангай аймгийн Богд суманд төмөн тэмээний баяр 2019 боллоо. За энэ жил Богд сум 10,000 гаруй тэмээ тоолголсон байна. За мөн 40 жилийн дараагаар засгийн газраас Богд сумыг мөнгөн буйлаар шагнажээ. Мөн тэмээн тоо толгойн сүргийн бүтцэд голлон анхаарч сум орон нутгийн зүгээс бодлогоор дэмжиж ажил гаргуулжээ. Сумын хэмжээний тэмээн сүргийн тодлого 2012 оноос эрс зөөрч жилд 3-аас 4,000 тэмээл тоололдог байжээ. Энэ удаагийн төмөн тэмээний баяр нь зөвхөн баярлаа зогсохгүй дэлхийд ховор 2 бүхтэй тэмээний онцлог хэв шинжийг хадгалах, тэмээн соёлыг олон нийтэд зурчлагад чиглэгдсэн байгаамаа. Дээрээс нь монголчуудын соёл иргэншлийг сэргээн сануулсан тэмээний баярт 3 аймгийн 13 сумын 150 орчим тэмээчид оролцлоо. Одоогор нэг 30 гаруй тэмээтэй байна. Хэлхий байна шүү. Тэмээ ер нь малахын одоо ач тусаа ашигласан юу? Тэгээ сайхан
тэнгэрлэг амттай шүү дээ. Маллаад ашиг шимэгтэй ноос ус тэгэл сүү сайл. Тэмээ гэдэг амтан бол ер нь дөрвөн төрлийн үйлчлэгээ, дөрвөн улирлын чанартай, ашиг шимэгтэй. Богдсум тэмээний соёл унлаг эдлэгэнд ашиглах арга ухаан хөврөөр нь бүтээгдэхүүн үйлдвэрлэж олон улсын зах зээлд гаргахад анхаарч байгаа юм. Үүнийг илэрлэн тэмээний баярын хөтөлбөрүүдийг тогтмолжуулж тэмээчдэд дэмжих явдал гэдгийг сумын засаг дарга онцолсон. Энэ удаагийн Түмэн тэмээний баяраар Ботгоо тайлга хатан тэмээний уралдаан хос тэмээчин зэрэг тэмцээнүүдийг зохион байгуулсан юм. За ер нь Богдсумынхан бол одоо түүхэн эртээр үесэл одоо тэмээ малж ирсэн. Манай сум орон нутгийн онцлог бол одоо бас сайхан говь хээр хосолсон ийм сайхан газар байдаг. Арцын нурууны одоо ар үр хоолой, за Богдуулын одоо Монголын хоолой гэдэг ингээд энэ сайхан тус бол одоо яалтчгүй тэмээний нутаг. Тэр утгаараа манай тэмээ бол одоо бас үеийн үед бас өсөж ирсэн. За 1979 онд 12,000 тэмээ тоолуулж засгийн газрын шагнал хүртэж байсан. Энэ утгаас хөдөлмөрийн баатар 4 төрөн гарсан байдаг. Тэдний тэмээ маллах, тэмээ сүргийн бүтцэд хэрхэн анхаарч байсан туршлагыг дэлгэрүүлэх судалгааны ажлуудыг үе шаттай хийхээр төлөвлөсөн байна. Ер нь бол аймгийн одоо тэмээчтэй холбоо байгуулагдсан. За энэ утгаараа бол энэ дэлхийд тосгүй энэ хоёр бүхтэй тэмээний өв соёлыг ирээдүйн хойч үедээ түгээн дэлгэрүүлэх. За мөн одоо тэмээ сүргийн тоотлогыг нэмэгдүүлэх. Тэмээчдийн одоо ашиг орлогыг нэмэгдүүлэх зорилгоор энэ тэмээчдийн баярыг бол уламжлал болгон жил бүр зохион байгуулж байгаа. За оролцож байгаа тэмээчдийн тоо, уралдаж байгаа тэмээний тоо нэмэгдэж байна. Тэмээ жил өнжиж ботголдог тул бусад малаас өсөлт удаан байдаг. Мөн маллага дутагдвал төлбөр мал болох магадлал багатай учраас хариуцлага арчилгаа ихээхэн шаарддаг. Цаашид тэмээний соёлоороо дамжуулан аялал жуулчлалыг хөгжүүлэхээр Богдсумынхан төлөвлөсөн байна. Говьсонбор аймгийн нэгдсэн эмнэлгийн Няран тасаг орчин үеийн төхөөрөмжөдтэй боллоо. Энержи ресурс компани эрүүл үрсэг гэрэлт ирээдүй төрийн бас байгууллагын хамтарсан төслийн хүрээнд говийн бүсийн эмнэлгүүдийн Няран тасгийг чухал шаардлагатай тоног төхөөрөмжөөр хангах ажил хэрэгжиж эхэллээ. Төслийн хүрээнд хамгийн ихний эмнэлэг болох Говьсонбор аймгийн нэгдсэн эмнэлгийн хүүхдийн тасагт нийтдээ 77.5 сая төгрөгийн үнэ бүхий 23 ширхэг төхөөрөмжийг төслийн багийнхан өнөөдөр хүлээлгөө өглөө. Манай төрийн бас байгууллагын одоо зорилго гэх юм бол Монгол хүүхэд эх орондоо эдгэрч эмчлэх боломжийг нэмэгдүүлэх гэсэн уриатай байж байгаа. Тэгэд энэ хүрээнд одоо манай өнгөрсөн бүхий л одоо хэрэгжүүлсэн төслүүд энэ зорилготойгоо уялдаж ирсэн байгаамаа. Манай 3,000 гаруй уурхайчдын бас сэтгэл зүтгэл шингэсэн энэ хандивыг хүлээж авч байгаа эрүүл мэндийн байгууллагууд маань энэхүү одоо тоног төхөөрөмжөө үр дүнтэй зориултын дагуу хэрэглээд олон нийтэд хүртээмжтэй байлгаад олон зуун болон олон мянган хүүхдүүдийн нялхсан одоо амь нас эрүүл мэндийг авран хамгаалах нь одоо маш чухал байна. Ингэж одоо манай төслийн одоо үр дүн зорилго биелэх байх гэж бодож байна. Нийтдээ 370 сая төгрөгийн сан хүчилтээр хэрэгжиж байгаа энэ төслийн хүрээнд цаашдаа Өмнө говь, Дунд говь, Дорно говь аймагуудын эмнэлгийн хүүхэд Няран эрчим тэмчилгээний тасгуудыг тус бүр 10 гаруй тоног төхөөрөмжөөр хангах юм байна. За энэ ажил 2019 оны эхний хагаст дуснаа. Цагийн мэдээллийн хөтөлбөр соёл урлагийн болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрж байна. Өмнө нь бид соёл урлагийн салбарт тулгамдж байгаа асуудлуудыг хөндөн ярьж байсан. За өнөөдрийн хувьд технологийн дэвшлиг ашиглан түүхийн үнэт бүтээлүүд, музейн үзмрүүдийг сонирхолтой хэлбэрт оруулж, иргэдэд дан ялангуяа хүүхэд багчуудад музейн боловсролыг агсан түвшинд хүргэж эхэлсэн сайн жишээг үзэгчдэд танилцуулах гэж байгаа юм а. За энэ талаар мэдээлэл хүргэхээр урлаг судлаач Алтан баг ажиллаж байна. За мэдээлэл өгөх үү. За орой мэнд хүргэе үзэгчдэд орой мэнд хүргэе. Амралтын өдрөө та бүхэн аятухтай сайхан өнгөрүүлж байна уу. За амралт чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлж түүхийн мэдлэгээ нэмэгдүүлэх боломжийг музей олгодог. Ялангуяа хүүхэд багчууд музейг зайлшгүй үзэж эх орныхоо түүх соёлтой танилцах ёстой байдаг боловч төдийлөн анхаарч сонирхдаггүй. За иймээс тэдний сонирхлыг татаж музей үзэх хүсэл эрмэлзлийн нэмэх зорилготой виртуал үзмрээр зарим музей дэглэлтэй баяжуулсан байна. Энэ тухай албаны хүний яриаг хүргэе. Энэ зүйлийг үзснээрээ яг тэр орчинд ороод яг өөрөө дотор нь байгаа юм шиг мэдрээд амьтд нь хүртэл ингээ хөдөлж байгаа. Яг тэр байгалийн шуум дуун явж байгаа. Тэгээд гоё тайлбарыг яг тэр бурхныхаа тухай тайлбарыг одоо сонсож байгаа учраас илүү тэр тогтоох ойлголт нь илүү нэмэгдэх байх гэж бодож байна. Өндөр гэгийн зан азрын их бүтээлүүдийг манай музейд яг их
одоо хувилбараар нь үзэхээс гадна одоо яг тэр бүтээлүүд одоо өндөр гэгээ яаж бүтээж байсан бол энэ бурхан ямар утга учиртай вэ гэдгийг нь одоо нэг тусгаалсан тийм орчинд очиж одоо тийм мэдрэмж илүү өөр мэдрэмж төрж байгаа нь илүү сонирхолтой болсон байна. За тэгэхээр Монголын музейнуудаас хамгийн анхны виртуал үзмэртэй музей бол Зан узрын нэрэмжит дөрвөлэг урлагийн музей болсон байна. Өөрөөр хэлэх юм бол одоо аялаж байгаа яг тэр орчинд нь өөрөө очно гэсэн үг юм байна. Яг тийм үү? Яг үнэ. Ер нь одоо энэ доктор профессор энх хоёр болон түүний шавнар Богдхааны орд музей, соёлын өвийн үндэсний төв, Зан узрын нэрэмжит дөрвөлэг урлагийн музейтэй хамтраад сүүлийн 2-3 жилийн хугацаанд өндөр гэгээн Зан узрын өөрийн хийж үхий хосгийн өмнөд төвүүдийг 3 хэмжээс лазер сканерын тусламжтайгаар тэг 1.5 мм-ийн наривчлалтай ийм модельуудыг байгуулсан. За ингэснээр өндөр гэгээн Зан узрын өөрийн мутрын хийцийн 8 бурхныг тохирох орчинд нь бүтээж чадсан. Үзэгчдэд тухайн орчинд өөрөө орж тайлбарыг сонсож аялах боломжийг олгож байгаа нь музейн хөгжилд дэвшил болсон гэж үзэж болохоор ингээд энэ хоёр докторын яриаг хүргэе. Бүтээлүүдийг яг ингээд орчин үеийн технологи лазер сканер гэж байдаг. 3 хэмжээс лазер. Энэ сканераар хэмжээд яг 3 хэмжээст яг битийг өндөр наривчлалтай гаргахад их хугацаа зарцуулдаг. Хугацаа ажил их зарцуулдаг юм л да. Жишээ нь одоо ногоон дээрх бурхныг одоо бид нэр сканертад ингээд яг 2-7 хоногийн хугацаанд өдөр болго ингээд наривчлалтай ингээд сканертад гадна талхаа өгдлийг аваад 50-60 сая орчим цэг цуглуулад тэрийгээ тусгай математик аргаар боловсруулаад тэгээ модель байгуулад дараа нь энийгээ одоо энэ орчиоднод оруулахад бол яг 8 оюутан 2 багш оролцож ажилласан. Яг модель байгуулахад бол яг 2 жил гарсан болсон гэж хэлсэн. Яг энэ орчин байгуулахад бол гайгүй ямар ч хэлсэн яг 11-ээс 3-4 сараар хийгээл энэ орчин бол байгуулчихсан. Саяны энэ үдсэн одоо энэ байгаль энэ уул ус эдний болын төхөн уулыг хүртэл бид хийсэн шүү дээ яг байгаагаар. Засгийн газрын хэрэгжүүлэх чиглэлийг соёл урлагийн газраас Монгол Улсын их сургуулийн компьютер графикийн лабораторитой хамтраад виртуал музей төслийг 2018 оноос эхлүүлсэн. Ингээд энэ 7 хоногт үзэгчдийн хүртэл болгож байна. Виртуал музейн тайлбарыг ардын жүжигчин 10 дан уншсан байна. За музейд ирж амжихгүй хүмүүс цахимаарч энэ музейг үзэх боломжтой. Соёл урлагийн газраас 5 музейд нэг виртуал үзмрийн төхөөрөмжийг гардуулсан. За цаашид музейн онцлогтой тохируулж илүү баяжуулаарай гэдгийг одоо музейн удирдлагууд мөн хэлж байлаа. Одоо байгаа аппарат нь бол бас баггүй үнэтэй. Тэр контентийг бол тэр баг бэлдэж өгнө. Тэгээд тэр аппарат хэрэгслийг эхний ээжинд бол нэг-нэгийг музейнүүд байрлуулж өгнө. Контентийг бол музей тэр багтай хамтраад гэрээ хийгээд ямар чиглэлээр одоо жишээ нь хар хорин музей бол одоо дөрвөлжин үсгийн талаар таны мэдхүн чиглэлээ. Эний шиг ийм тэр аппарат хэрэгслийг нь бас жил болгон музей өөрсдийнхөө сан хөрөнгөөр нэмэгдүүлэх ёстой. Тэгэх юм бол орж иж байгаа ангиар орж иж байгаа хүүхдүүд нэг аппаратн дээр ойчрлоод байхгүй 5 аппаратн дээр 5 өөр төрлийн агуулгатай мэдээллийг авч болох юм болцоод юм аа. Яг энэ виртуал үзмрийг дөрвөлт урлагийн музейгээс гадна Богдхааны орд музей, Эрдэнэзуу хийд, Хинтээ аймгийн музейд ч мөн тун удахгүй байршуулж үзэгчдийн хүртэл болгоно. Цаашид эзэн төрний үеийн хар хорвом хот, Сардгийн хийд, Амраа Исгаланд хийд, Богдхааны орд музей зэрэг Монголын түүх соёлын өвийг дижитал орчинд оруулах төлөвлөгөөтэй ингэж ажиллаж байгаа юм байна. За соёл урлагийн буланг та бүхэнд алтан багаанд хүргэлээ. Мэдээгээ цааш үргэлжлүүлье. Нийслэлийн иргэд шинэ номоо хоорондоо солилцох боломжтой болсон тухай мэдээллийг одоо цааш хүргэх гэж байна. Ном унших хүмүүсийн тоог нэмж шинэ ном солилцох боломж нээж өгсөн бичил номын сан хан гард ордонд нээлттэй хийсэн байна. Бичил номын сан гар үйлчлүүлэхдээ хамгийн гол нь та сонирхсон номоо авч уншаад оронд нь өөр ном үлдээх ёстой. Ном уншина гэдэг хотын соёлыг төлөвшүүлэх нэг хэсгэ гэж зохион байгуулагчид үзэж байна. Тийм учраас бичил номын сан нийслэлийн төрийн болон хувийн хвшлийн байгууллагууд дэмжин хамтран ажиллаж байна. Ингэснээр бүхий л салбарын судалгаа ном тохиомлоос гадна уран зохиол ховор номуудаач солилцсон унших боломжтой юм. Ном уншихгүйгээс болж ерөөсөө маш олон сөрөг үр дагавар гарч байгаа. Хүүхдийн хүмүүжил ёс суртахуунтай холбоотой за бүр хамгийн одоо бидний өдөр тутам бидэнд тулгамдж байгаа нэг асуудал бол дэлгэцэн тонолтын асуудал. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд бол энэ дэлгэцэн тонолтын асуудлыг бүрэн шийдвэрлэх боломжтой. Энэ бичил номын сан бол та бүхэн харахад зүгээр хоёр ийм жижигхэн хайрцаг номын тавир боловч энэ бол цаанаа бол маш том ажлыг хэл болж байгаа гэж би тарж энэ ажлыг төвлөрүүлж хийж байгаа. Энэ уншлагыг дэмжих 2021 төслийн хүрээнд дүүрэг болгоныг номын сантай болгох, за номын сангийн менежментийг сайжруулах, цахим номын санг одоо гэр бүл эцэг эхчүүдэд зориулж цахим номын сан байгуулах, за мөн өрхийн эмнэлгээр дамжуулаад дөнгөж төрж байгаа хүүхдүүдэд зориулаад
эцэг эхчүүд нь хүүхдийнхээ оюун ухааныг хөгжүүлэх, номтой багаас нь нөхөрлүүлэх ийм одоо багц ном болон зөвлөмжийг хөрвүүлэх гэх мэтлэнгийн их олон ажлууд байгаа. Удахгүй бас гэр хороололд бид нар гэр номын сан, гэр театр гэж хүүхдүүдийн соёлыг түгээх ийм үйл ажиллагаа бас хийгдэнэ. Бичил номын сан ерөнхий боловсролын сургууль болон ихтэй сургууль зэрэг олон нийтийн хөл хөдлөн ихтэй төрийн болон хувийн хвшлийн үйлчилгээний газруудад мөн байгуулна. Өөрөөр үйлчлэх бичил номын санг тодорхой цагуудад байршуулснаар бүх насныхны ном унших дадал зуршлыг нэмэгдүүлэх, өөрийнхөө уншсан номыг бусадтай хуваалцах зэрэг эерэг хандлага давуу талууд бий болох юм. Бичил номын сангийн хүрцэн ирсэн. Арт хаус галерейд хөөрг үнэт эдлэлийн сар шинийн гоёл 2019 үзэсгэлэн нээлттэй хийжээ. Монгол даргачуулын уламжлалт хийцийг орчин үедээ хослуулан үнэт эдлүүдийг энэхүү үзэсгэлэнд танилцуулж байна. Энд харагдаж байгаа бүтээлүүд ганцхан хувь хийгддэг. Ингэхдээ хуучны хийцийг сайжруулан орчин үеийн загвараар уралдаг юм байна. Монгол уран даргачуулын уур ухаанаа шингээж уламжлан авч ирсэн алдарт ноён сэрвэ Батноров даргаан хийц удах тусмаа үнд ордогтой адил одоо урлаж байгаа энэ үнэт эдлэл нь он цаг өнгөрөх тусам ховор нандин бүтээл болон үлдэх учиртай гэж Азийн урлаг галерейн захирал хэлж байна. Өөрснийхөө бүтээлүүдийг авчиж зарж болно, худалдаж авч болно, үнэлгээ хийлгэж болно, зах зээлийнхаа басныг баримжааг авч болно. Өөрөө ямар хэмжээний бүтээгдэхүүн худалдаж авсан бэ гэдгээ бас жишиж болно. Ингээд хүмүүс бол ингээд бас урлаг соёлын боловсролоо дээшлүүлэх, өөрийн хэд юмаас таньж мэдэх ийм зорилгоор бас энэ үзэсгэлэн явуулж байгаа юм. Жишээ нь 18 дугаар 100, 19 дугаар зууны үеийн хөөргөнүүд, утхнууд байна. Энэ чиглэлийн дархны ажлыг 10-20 жил хийсэн ийм хүмүүсийн нэгдэж гаргаж байгаа үзэсгэлэн учраас маш одоо чанартай бүтээгдэхүүнийг манай үзэсгэлэн худалдаалдаг. Арт хаус галерейн үзэсгэлэнгийн танхим нэгдсэн энэхүү үзэсгэлэнд Монголын хамгийн шилдэг урчуудын 30 гаруй төрлийн үнэт эдэлт дэлгээгдэжээ. Мөн урд нь олон нийтэд хүрч байгаагүй хосгүй үнэт бүтээлүүд байгааг ч онцлсан юм а. Цагийн хүрд олон улсын мэдээлэлээр үргэлжилж байна. Мэдээллийг дэлгэрүүлэхээр студид орчуулагч редактор Ариун Чимэг ажиллаж байна. Орой мэндэргий. Орой мэнд хүргэе. За өнөөдөр амралтын өдрийн олон улсын мэдээллийн хөтөлбөрт ямар мэдээллийг онцлуулах гэж байна? Америк нэгдсэн улсын засгийн газрын үйл ажиллагаа төр сэргээр болсонтой холбоотой мэдээллийг эхлээд үзүүлье. Америк нэгдсэн улсын засгийн газрын үйл ажиллагааг төр хугацаагаар сэргээхээр боллоо. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Конгресст харьцуулсан намынхантайгаа төр тохиролцоонд хүрч ирэх 2 дугаар сарын 15 хүртэл засгийн газрынхаа үйл ажиллагааг төр санхүүжүүлэхээр болсон байна. За цагаан ордны тэргүүн Мексиктэй залгаа өмнөд хилийн дагуу хан босгох санхүүжилт шаардсанаас болоод Америк нэгдсэн улсын засгийн газрын үйл ажиллагаа түүхэнд байгаагүй урт хугацаанд хэсэгжилсэн байдлаар төр зогсоод байгаамаа. Ерөнхийлөгч Трамп хилд хан босгох 5.7 тэрбум Америк долларын санхүүжилтийг тусгаагүй ямар ч төсөвт гарын үсэг зурхгүй гэж мэдэгдэж байсан ч Сенат болон төлөөлөгчдийн танхимаар өчигдөр батлагдсан засгийн газрын үйл ажиллагааг төр хугацаанд сэргээх тухай хуулийн төсөлд гарын үсэг зурсан байна. Ойрын 3-7 ногт багтаад засгийн газрын үйл ажиллагааг бүрэн сэргээх төсвийн төслөөр тохиролцоонд хүрэх боломж байна. Хэрвээ Конгресстэй шудраг тохиролцоо хийж чадахгүй бол 2 дугаар сарын 15-нд засгийн газрын үйл ажиллагааг хаана эсвэл энэ асуудалд онц байдлын түвшинд анхаарал хандуулахад үндсэн хуулийн дагуу олгогдсон буруу эрхийг хэрэгжүүлэх болно. Цагаан ордны тэргүүн товлсон хугацаанд буюу 2 дугаар сарын 15 гэхэд Конгрессийн танхимын төлөөлөгчдтэй зөвшөлтсөлд хүрч чадахгүй бол улс орон даяар онц байдал зарлаж магадгүй байна. Өөрөөр хэлбэл Конгресстэй хийх хэлэлцээний үр дүнгээс хамаарч онц байдал зарлах эсгээ шийдэх нэ. За төрийн олон сая албан хаагч цалингүй 1 сар гаруй хугацаанд ажиллаж байгаагаас олон хүний аж байдалд сөрөг нөлөө гарч нийгэм бухимдалтай байгаагаас ерөнхийлөгч баг зэрэг буулт хийж засгийн газрын үйл ажиллагааг төр сэргээлээ. Гэхдээ цаашид Америк нэгдсэн улсын холбооны засгийн газрыг санхүүжүүлэх төсвийг батлах асуудал яаж өрнөх нь одоогоор тодорхойгүй байна гэдгийг шинжээчид онцолж байна. Хүйтэн дайны үеийн зэвсгийн гэрээг хүчин төгөлдөр үргэлжлүүлэхтэй холбоотой Орос НАТОгийн хооронд өчигдөр болсон хилэлцээ үр дүнд хүрсэнгүй. За НАТОгийн гишүүн улс орнуудын төлөөлөгчид өчигдөр Оросын төлөөлөгчтэй уулзалт хийсэн боловч хоёр талын байр суурь зөрчилдөж хилэлцээ амжилтгүй өндөрлжээ. Оросын холбооны улсын хувьд бол зөвлөлтийн үед Америктай байгуулсан гэрээг ямар ч байдлаар зөрчөөгүй, Америкийн нэгдсэн улс зөрчсөн гэж үзэж байгаагаа баримттайгаар нотлох нь зүйтэй гэдэг байр суурьтай байна. Америк нэгдсэн улс Оросын холбооны улсыг 1987 оны дунд тусгалын цөмийн пуужин устгах тухай гэрээг зөрчиж байгаа шинэ баллистик пуужингаа устгахгүй бол уг гэрээнээс гарах 6 сарын үйл явцыг ирэх 2 дугаар сарын 2-ноос эхлүүлнэ гэдгээ саяхан зарласан.
НАТОгийн хувьд бол Америкийн нэгдсэн улс гэрээнээс гарахаас өмнө гэрээг дагаж мөрдөх үүргээ биелүүлгэж Оросын холбооны улсад хандаж уриалж байна. НАТОгийн бүх гишүүн орнууд болон Оросын холбооны улс цөмийн зэвсгийн энэ гэрээ Евро-Атлантын аюулгүй байдалд чухал ач холбогдолтой байж ирснийг хүлээн зөвшөөрч байна. Гэхдээ энэ гэрээ цаашдаа хэрэгжих үү гэдэг нь эргэлзээтэй. Харамсалтай нь Оросын холбооны улс байр суурин өөрчлөх буултгийг сонирхол харагдсангүй. Гэхдээ Оросын холбооны улс гэрээг дагаж мөрдөх амлалтаа биелүүлэх боломж байна. НАТОгийн хувьд Оросын холбооны улсын пуужингийн шин систем цөмийн цэнэгт хушууг тээх хүчин чадалтай байна. Энэ нь Европод аюул учруулах эрсдэлтэй гэж үзэж байгаа. 1987 онд Америкийн нэгдсэн улс болон Зөвлөлт холбоот улсын хооронд цөмийн дунд тусгалын пуужин устгах тухай гэрээг байгуулж, уг гэрээгээр 500-аас 5500 км-ийн тусгалтай баллистик пуужинг үйлдвэрлэх, турших, байрлуулахыг хоригложээ. Гэвч Оросын холбооны улсын шинээр үйлдвэрлэсэн 9М729 загварын пуужингийн систем гэрээний заалтыг зөрчиж байна. Энэ зэвсэг Европод цөмийн цохилт өгөх боломжийг Москвад олгоно гэж Америкийн нэгдсэн улс тэргүүтээ өрнөдийн улс орнууд болгоомжилж харж байна. Оросын холбооны улсын хувьд бол өрнөдийн яриад байгаа шиг ямар ч аюултай зэвсэг үйлдвэрлээгүй, гэрээг дагаж мөрдөж байгаа гэдгээ мэдэгдэж Америкийн нэгдсэн улстай гэрээг цаашид хүчин төгөлдөр хадгалах асуудлаар хэлэлцээ хийхэд нээлттэй бэлэн байгаа гэдгээ илэрхийлсээр байна. Вашингтон, Каракасын хоорондын хурцтмал байдал нэмэгдсээр Венесуэл улс улс төрийн хямралд ороод байна. Венесуэлийн одоогийн ерөнхийлөгч Николас Мадуро энэ сарын 10-ны өдөр тангараа өргөж 2 дахь бүрэн эрхээ эхлүүлсэн боловч сая лав гарагт тус улсын сөрөг хүчний дарга Хуан Гуайдо өөрийгөө Венесуэл улсын түр ерөнхийлөгч гэдгээ зарласан. Венесуэлийн асуудал нэгдсэн үндэсний байгууллагын төвшөнд яригдж байна. Америкийн нэгдсэн улс Венесуэлийн сөрөг хүчний удирдлагыг тус улсын түр ерөнхийлөгчөөр хүлээн зөвшөөрөх асуудлыг нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн өнөөдрийн хуралдаанд оруулахаар төлөвлөж байгаа юм байна. Венесуэлийн гадаад харилцааны сайд нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн хуралдаанд оролцож улс орныхоо бодит байдлыг танилцуулахаар Нью-Йоркийг зорж байгаа гэдгийг Венесуэлээс мэдэгджээ. Венесуэлийн сөрөг хүчний удирдагчийн шийдвэрийг Америкийн нэгдсэн улс тэргүүтээ түүний холбоотой улс орнууд хүлээн зөвшөөрч байгаагаа илэрхийлсэн. Харин дэлхийн нөлөө бүхий зарим улс орнуудын хувьд бол Венесуэлийн одоогийн төр засгийг албан ёсны гэж хүлээн зөвшөөрч хамтран ажиллахаа албан ёсоор хэлээд байна. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн гол шийдвэр гаргагч байнгын 5 гишүүний 2 нь буюу Оросын холбооны улс, Бүгд найрамдагтад ард улс 2 Венесуэлийн одоогийн төр засгийг албан ёсны гэж хүлээн зөвшөөрч байгаагаа дахин нотоллоо. Оросын хувьд хэрвээ аюулгүй зөвлөл Венесуэлийн асуудлаар хуралдаан хийвэл олон улсын хуулийн хүрээнд асуудлыг тавина гэдгээ илэрхийллээ. Хятадын засгийн газрын хувьд Венесуэлийн асуудлыг ард түмэн нь өөрсдөө шийдэх ёстой юм а. Хөндлөнгөөс улс орнууд оролцохгүй байх нь хуульд нийцнэ гэдэг байр суурь хэлж байна. Ерөнхийлөгч Мадуро лав гарагт Америкийн нэгдсэн улстай дипломат харилцаагаа таслаж байгаагаа зарлаж Америкийн дипломатуудыг 72 цагийн дотор улс орноос нь гарахыг шаардсан. Мөн пүрэв гарагт Венесуэлийн дээд шүүх Николас Мадурогийн улс орныг захирах эрхийг хууль ёсны гэдгийг нотолсон шийдвэр гаргасан байна. Мадурогийн хувьд бол улс төрийн хямралаас гарахын тулд Хуан Гуайдотой хэлэлцээ хийх сонирхолтой байгаа боловч сөрөг хүчний дарга нь яриа хэлэлцээ хийхгүй гэдгээ мэдэгдээд байна. Одоогоор Каракас дахь Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны зарим дипломатууд нутаг буцаж байгаа юм байна. Нэгдсэн үндэсний байгууллага Саудын Арабын сэтгүүлч Жамал Хашогиг хөнөөсөн хэргийг олон улсын бие даасан шинжээчдийн баг ажилуулж мөрдөн шалгахаар болж байна. Тус байгууллагын хүний эрхийн шинжээч Хашогигийн амнаас учир битүүлгээр хохирсон энэхүү хэргийг шалгах асуудлаар даваа гарагт Турк улсад очиж ажиллах юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчдийн багийг хүний эрхийн төлөө тэмцэгч, хуульч, шүүх эмнэлгийн шинжээч Агнес Каламард ахлахаар болжээ. Бие даасан шалгалтын дүнг ирэх 6 дугаар сард нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлд танилцуулахаар төлөвлөж байгаа юм байна. Дэлхийн нийт Саудын хунтайчийг Хашогигийн үхэлд холбоотой гэж сэжиглэж байгаа. Саудын Арабын угсаа залгамжлах хунтайчийн бодлогын талаар Вашингтон Пост сонинд шүүмжлэлтэй нийтлэл бичдэг байсан сэтгүүлч Жамал Хашоги өнгөрсөн оны 10 дугаар сарын 2-ны өдөр Туркийн Стамбул хот дахь Саудын Арабын консулын газарт алагдсан гэж Туркийн талын мэдээлэлд үндэслэж олон улс харж байгаамаа. Турк улсын хувьд ч энэ хэргийг олон улсын түвшинд бие дааж шалгах нь зүйтэй гэж үзэж Саудын Арабын талаас энэ хэргийн үнэн мөннийг тогтооход хангалттай түвшинд хамтран ажиллахгүй байна гэж олон улсад гомдол гаргаж байна. Харин Саудын Арабын эрх баригчид Хашогигийн амнаас тодорхойгүй байдлаар хохирсон уг хэрэгтэй холбогдуулж 11 хүнд хэрэг үүсгэн шалгаж тэдний 5-д нь цаазаар авах ял төлөвлөж байна. Мөн уг хэрэгт угсаа залгамжлах хунтайж ямар ч байдлаар оролцоогүй энэ хэрэгт түүний нөлөө байхгүй гэсэн байр суурийг Саудын Арабын эрх баригчдын зүгээс өгч байна.
Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Олон улсын мэдээллийг та бүхэнд орчуулагч редактор Ариун Чимэг өглөө. Ингээд үргэлжлүүлээд спортын мэдээллийг та бүхэнд манай спортын сэтгүүлч Батчаргал өгөхөд бэлэн болсон байна. Баярлалаа Арамын төргий. За Бямгаргийн спортын мэдээллээрээ бид өхөн өөрийн эх оронд болоод хөлийн чандад оруулсан спортын үйл явдлуудын мэдээллээс хүрэхэд бэлэн боллоо. 1972, 1976 оны Зуны Олимпийн наадмын аварга, 1973 оны дэлхийн аварга алдарт бүх Иван Яригны нэрэмжит Алтан гран-при тэмцээн өнөөдөр 3 дахь өдрөө үргэлжилж байна. Тэмцээний эхний 2 өдрийн байдлаар манай бөхчүүд хэрхэн барилдсан тухай мэдээллийг та бүхэндээ хүргье. Тэмцээний эхний өдөр манай бөхчүүдээс Алтан гран-при тэмцээний дэвжэнэ Монгол улсын гавьяа тамирчин Ган зэргийн мандах наран аваргын алтан медалийн төлөөх барилдаанд шалгарч манай 8 бүх жиндээ хүрэл медалийн төлөө барилдлаа. Иван Яригны нэрэмжит Алтан гран-при тэмцээний эхний өдөр эрэгтэйчүүдийн 57, 61, 79 кг, эмэгтэйчүүдийн 50, 55, 59, 65 кг-ийн жингийн барилдаанууд болжээ. Манай тамирчдаас эрэгтэйчүүдийн 70 кг-ийн жинд Монгол улсын гавьяа тамирчин Ган зэргийн мандах наран өчигдөр аваргын алтан медалийн төлөөх барилдаанаа хийж энэ тэмцээний мөнгөн медаль хүртлээ. Тэрээр тэмцээний хагас шигшээд Казахстаны бүхийг ялж шигшээ барилдаандаа Орос улбаны улсын бүх Магомед Расул Газимагомедовт ялгджээ. Харин тэмцээний эмэгтэйчүүдийн 55 кг-ийн жинд спортын мастер Батбочрын Болорт Туяа, 59 кг-ийн жинд олон улсын хэмжээний мастер Алтан Цэцгийн Бат Цэцэг, 65 кг-ийн жинд олон улсын хэмжээний мастер Зоригтын Болор Тунгалаг, эрэгтэйчүүдийн 57 кг-ийн жинд олон улсын хэмжээний мастер Нармантахын Насанбуян, 70 кг-ийн жинд спортын мастер Инх хоёрын бям удирч нар тэмцээний хүрэл медаль хүртсэн сайхан амжилт гаргалаа. Өчигдөр тэмцээний 2 дахь өдөр эрэгтэйчүүдийн 65, 79, 125, эмэгтэйчүүдийн 53, 57, 62, 68 кг-ийн жингийн барилдаанууд эхэлж, эмэгтэйчүүдийн 57 кг-ийн жинд Монгол улсын гавьяа тамирчин Сүхбэгийн Цэрэн Чимэд, эмэгтэйчүүдийн 68 кг-ийн жинд Монгол улсын хөтөлбөрийн баатар гавьяа тамирчин Соронзон болдын Бат Цэцэг болон даваа нассан нар аваргын алтан медалийн төлөө, эрэгтэйчүүдийн 65 кг-ийн жинд Төмөр Очрын Тулга, эмэгтэйчүүдийн 53 кг-ийн жинд олон улсын хэмжээний мастер Сумья, 57 кг-ийн жинд Хонгор Зул, 68 кг-ийн жинд Дэлгэр Манар алтан гран-при тэмцээний хүрэл медалийн төлөө барилдахаар шалгарсан юм а. Бага дэлхийн аварга гэж нэрлэгддэг Иван Яригны нэрэмжит Алтан гран-при тэмцээн энэ жилийн хувьд их онцлогтой. Учир нь энэ тэмцээний жингүүд 2 өдөр үргэлжилж байна. Тухайлбал өчигдөр болсон жингүүдийн медалийн төлөөх барилдаанууд энэ цаг мөчид үргэлжилж, өчигдөр медалийн төлөө барилдах эрхээ авсан манай бөхчүүдээс эмэгтэйчүүдийн 53 кг-ийн жинд олон улсын хэмжээний мастер Эрдэнэ Чимгийн Сумья хүрэл медалийн бузал хангаж, эмэгтэйчүүдийн 57 кг-ийн жинд Монгол улсын гавьяа тамирчин Сүхбэгийн Цэрэн Чимэд аваргын алтан медалийн бузал хангалаа. Цэрэн Чимэдийн хувьд Иван Яригны нэрэмжит Алтан гран-при тэмцээнээс манай бөхчүүдийн хүртсэн 13 дахь алтан медалийн эзэн болж байна. Цэрэн Чимэд өмнө нь 2014 онд Иван Яригны нэрэмжит тэмцээнээс мөнгөн медаль, 2016 онд хүрэл медаль хүртэж байсан билээ. Мөсөн давиралтын улсын аварга шалгаруулах Ice Challenge 2019 тэмцээн өнөөдөр олон улсын найрамдал төвд эхэллээ. Хурдны болон техникийн гэсэн 2 төрлөөр залуучууд насан туршид гэсэн 2 ангиллаар үргэлжлэх улсын аваргын тэмцээний эхний өдөр хурдны төрлийн аваргууд тодорчээ. Монголын уулчдын үндэсний холбооноос мөсөн давиралтын 7 дахь удаагийн улсын аварга шалгаруулах тэмцээнийг олон улсын найрамдал төвд зассан хиймэл мөсөн хананд зохион байгуулж байна. 2012 онд Өвөрхангай аймгийн Улаанцтгаланд анх зохион байгуулагдаж эхэлсэн мөсөн давиралтын улсын аварга шалгаруулах тэмцээнд энэ жил хот хөдөөгийн 11 байгууллагын 47 тамирч оролцож байна. Мөн Оросын холбооны улсаас эрэгтэй 2, эмэгтэй 1 нийт 3 тамирч өрсөлдөж байгаа юм а. Өнөөдөр болсон хурдны төрлийн залуучуудын ангилалд эрэгтэйчүүдээс UB Hiking клубын тамирчин Мандах 2, эмэгтэйчүүдээс Сутанбор клубын тамирчин Сэлэнг нар төрүүлж улсын аварга боллоо. Насан туршидын ангилалд эрэгтэйчүүдээс Оросын холбооны улсын тамирчин Евгений Галазунов, эмэгтэйчүүдээс Сутанбор клубын тамирчин Ариун Баяр нар алтан медаль хүртлээ. Одоо үзэгч та бүхэн Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтэрж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлдэн хүргэж байна.
Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Жимгэнэр үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 худлыг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэн танд. Авилга, ашиг сонирхол, чимээгүй өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн таймер та бүхэнд хүргэх болно. Хотын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ыг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тоймоор Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо Путин дэйн үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл хоолн Солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөгтэй болж байна. Монголын болоод олон улсын дипломат өнгөрчүүд 7 хоногийн бям гарагийн спортын мэдээ сурвалжлага талиллууллаа. Спортын мэдээллийг та бүхэнд манай спортын сэтгүүлч Батчаар бол хүргэлээ. Ингээд мэдээний төгсгөлд та бүхэн цагаараа мэдээлэлтэй анхаарлаа хандуулна.
Бэмбэгаргийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн дөрөв өндөрлөж байна. Үзэгч та бүхэн амралтын өдрөө аяд ахтай сайхан өнгөрүүлээрэй. Баяр таа үзэгчдээ.